Дархуул аймгийн засаг дарга түүний тамгийн газраас Дархан хотын өдрийг тэмдэглэн өнгөрүүлэх ерөнхий төлөвлөгөө гаргаж 25 ажил арга хэмжээг тусган хэрэгжүүлж ажиллаж байгаа бөгөөд энэ хүрээнд хууль хяналтын байгууллагууд өнөөдөр үйлчлэгээний төвийн гадна талбайд нээлт алганы өдрөлгөө зохион байгууллаа. Тус өдрөлгөд Дархуул аймгийн засаг дарга тамгийн газрын хууль эрх зүйн хилтэс цагдаагийн газар шүүхэн шинжилгээний алба, шүүхэн шийдвэр гүйцэтгэх алба, улсын бүртгэлийн хилтэс хамтран оролцсон юм. За энэ арга хэмжээнд одоо манай цагдаагийн газар шүүхэн шийдвэр гүйцэтгэх газар шүүхэн шинжилгээний алба улсын бүртгэлийн хилтэс өмгөөлөл натрод шүүхийн байгууллагад ингээд оролцож байна. Энэ арга хэмжээний үед иргэдэд хамгийн аюул үйлчлэх хэвээр нэг зүйлийн нэг юм бол эрхээ асаалсан жолооны үнэлгээ авч чадаагүй хүмүүс болон шинээр жолооны үнэлгээ солиулаагүй хүмүүсийг одоо материалыг шууд хүлээж авч одоо тэр хүмүүсийн шинээр үнэлэх олох ажлыг одоо явуулж байна. Улсын бүртгэлийн хилцээс иргэний бүртгэлийн үйлчлэгийг бол бүрэн үзүүлж байна. Хуульцсан тусалцааны төвөөс бол иргэд өмгөөллийн төлбөр мөнгө төгрөг төлж чаддгүй. Тийм учраас өнөөдөр болохоор иргэдэд хуульцсан зөвлөгөөг одоо үн төлбөргүй үзүүлэх үйлчлэгнүүдийг явуулж байгаагаар онцлогтой байна. Энэхүү нээлттэй алганы өдрийн хүрээнд шинээр батлагдсан хууль тогтоомжуудаар иргэдэд мэдээлэл зөвлөгөөг өгөхийн зэрэгцээ гараа алгаг тарааж байлаа. Нэхэмжлэл хүлээн авах, эвлэрүүлэн зөвшөөрлийг үйлчлэгийг үзүүлж байсан юм. Мөн шинээр олгох жолооны үнэлгийн материалыг хүлээн авч, жолооны үнэлгийн ирэх асуулсан иргэдийн ирэх сэгийг хүсэлт материалыг хүлээж авлаа. Дургуулын хуудасны талаарх болон бусад төрлийн лавлага мэдээллээр үйлчлэгийг үзүүлэх, шинээр галт цэцэг худалдан авах, бусдад шилжүүлэх, эзэмших, эрхийн гэрчлэлийн хугацааг сунгах үйлчлэгч мөн үзүүлсэн юм. Thank you.